та бүхэн сайхан амарч байна уу? Ариусхан гүмүүдаа нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Гандан Тэгжлийн хийдийн лам Гавж Сонин Баяргаа өргөдөн ирээд байна. Манай ламын гэгээний 8 дахь дүр гэж нэг сайхан залуу лам тод орсон урд гомон татсанд суралцдаг тийм ээ. Тэр ламын айлтгаснаар дэрхийн гэгээнтэн далай лам багшид одоо монголчуудад зориулж сүнчээ гэж одоо та бүхэн ярьдаг номын их айлдварыг айлдаж өгөөч гэсэн ийм хүсэлт тавьсан далай лам багш маань энэ хүсэлтийг одоо таалан болгоогоод тэгээ монголчуудад зориулж энэ оны намар цагт одоо номын их айлдвар айлтъя гэсэн ийм зөвшөөрөл таалал сойрхлоо буулгасан байгаа. Энэ сүнчээний үеэр айлтах номын тов бол гарсан. Тэгэхээр дэрхийн гэгээнтэн бод бүрийн зэргийн тунгаамал алт гэсэн ийм номыг тийм ээ энэ бол 3 дугаар далай лам Төмдийн Алтан хааны одоо заллагаар айлдж исэн юм гинлээ одоо 16 дугаар зууны үед гэсэн нэг ийм үг байдаг тийм ээ. Нөгөө нь бол одоо Монгол орныг монголчуудыг очирвааны ивэлд явдгаа гэж очирваан бурхан оршсон очирвааны орон гэж үздэг гэж ингэж үздэг. Тэгэхээр очирвааны авшиг бас айлдъя гэж ингэж таалсан гэсэн. Тэгэхээр хоёлаа энэ хоёр номны тухайлан ярив. За техникэн дээр далай ламын айлсан Сэрж Яншин гэдэг номын тухай ярив да. За энэ бол 3 дугаар далай лам Судан Жамц айлсан байна зохиосон л дээ. Энэ ном бол Намрын Тэдийг гэж Намрын Тэд Сэрж Яншин төвдөр монголоор бол боднорын зэргийн хөтөлбөр тунгаамал алт гэж орчуулдаг. Энэ номын тухай энэ номыг далай багш айлддаг гэсэн юм байна л да. Энэ номын тухайд ярихад бол эхлээд зохиогчийн тухай ярих хэрэгтэй болно л да. 3 дугаар далай ламын тухай зөвхөн хэлэх хэрэгтэй болов уу гэж санаж байна. Ер нь одоо далайн далаас 14 далай ламаас Монголтой анх холбоотой болсон лам бол 3 дугаар далай лам юм л да. Энэ тэгтээ далай ламын талаа жоохон ярив. Энэ бол төвдийн Додлон гэдэг газар 1543 онд мэлсэн юм шиг байна. Тэгээд нэг 40 гаруй нас юм төвтэй юм байл л дээ. Анхлан бол төвдөд одоо 2 дугаар далай лам Гинэн Жамцын 2 дугаар татсан байх шүү дээ. Тэгээд далай ламын ширээнд залраад тэгээд анхлан ном үзсэн багш нар бол тэр үеийн төвдийн гүн ухаантан банчин соннодоо мөн сажаавын томломтон царчин лодой аруусал энэ усуудыг шүтсэн номд болсон юм байна. Ингэж бод 1578 онд одоо нийтийн тоол 1578 онд Монголын хаан Алтан хаан одоо өрн заллага айлтгасан. Тэгээ энэ Алтан хааны заллага урилгаар Монголд ирсэн. Монгол төмөдийн баруун төмөдийн хошууны Алтан хаан гэдэг хүн 1578 онд урилга иргэсэн байна. Энэ урилгыг хүлээж аваад нааш ирсэлдэ. Тэгээ төвд хаавсан төвдийн Балдан бараан хийд байсан юм байлээ. Яг тэр үед нь бол Балдан бараан хийдээс мөрөсөн гэж юу цогон байдаг л да. Одоо Дэпүн гэдэг ба. Тасаас хоол шүү дээ. Тасыг тойрсон 3 хід байдаг л да. 3 хід байдаг. Тэрний нэг нь Балдан бараан. Одоо манайхны гомон дасан гэдэг бол энэ гомон дасан юутай байдаг. 7 настай байсан анхлан үүсгтэй. Тэгээд одоо бол Балдан бараан чинь одоо 2 дасан болж байна л да. Нэг нь гүн ханы шорын дасан юу гомон дасан нэг нь лосоолон 2. Тэгээ энэ үед бол далай ламын суудаг орн бол юу байсан Балдан бараан байсан юм ерөөсө. Балдан бараан байдаг байсан. Тэгээд Балдан бараан хийдээс морцсон гэдэг юм. Тэгээд 1578 онд Монголд морж ирсэн. Тэгтээ бол анхлан дээд Монгол нутгаар дамжин хүмүүн хийд дамжаад ирсэн байгаа. Савчаал бомтдаг газар ирсэн Монголд. Савчаал гэдэг нь Савчаал бомтдаг түүхэнд гарч байгаа юм л да. Уул нарийнда бол цав цай гэсэн үг юм лээ. Цав цай. Цав ирсэн Савчаал бомтод морлоод наашаа яваад төгөөтийн гадар ирсэн лээ. Тэнд бол яг Төмөдийн Алтан хаан яг угтаж явсан байгаа. Тэгээ угтаж яваад хоорондоо нэлээд босол да. Юу болсон гэдэг гол нь бол яг энэвээс бол Монгол оронд Гэлэг багийн шин намын ёсыг илэрсэн зүйл юм аа. Монгол оронд Гэлэг багийн ёс юу одоо Шармагатын шин намын ёсыг одоо энэ шарын шил да. Энэвээс үүсгэн гэж түүхэнд үздэг те. Тэгээ энд Алтан хаантай шин төрийн хуулийг гаргасан юм аа. Шин төрийн цааз. Энэ юу гэсэн үг ухаанда Нядан жадсан шинийн 8 15 битүүнийг Нядан жадсан гэж хэлдэг өдөр. Шинийн 8 15 сарын 3-нд дүүсэн буюу сарын шинийн 8 15 шинийн 8 15 битүүний 3 өдрийн өдөрс бол Мацган самар байсан. Мацган самар. Одоо энэ удамж одоо Монголд сайгүй. Одоо хөдөөний ардан бол одоо энэ 3-таа Мацаг барьж яг л хоёр байна. Энэ бол яг анх гарсан үе нь бол 1578 оны энэ уулзалтаас ихсэн юм лээ дээ. Төвхтэй энэ бол. Тэгээд энэ үедээ энэ хоёр 10 хар нүглийн цэлцэл хууль гаргасан юм байна. Мэдээ юм байна. Тэр нь бол байдаг л да. Эднэд мэдэн судалсан байгаа. Энэс үед төвдийн 3 дугаар Судан Жамсад манай Монголын Алтан хаан очирдар
Далай лам гэсэн дөрвөлжин өсөлтийн тамаа голоод тэгээд цолоо. Энэс хойш улаа дараагийн Далай лам одоо Далай лам гэдэг нэлээд. Монголын төвхөнд их гавьяатай хүнтэй 3 дахь Далай лам. Яавал Монголын шишний одоо нэг тамаа хурцлал болох. Монголын шишин дотор одоо хамгийн томорслох хүүд Гэлвагийн шишний ёсыг л гаргасан үл дээ. Энэ буддийн шишний хамгийн томорслол хөгжсөн шүү. Гэлвагийн шишний ёсыг дотоолын ёс шүү дээ. Нэмаа сажаа гармаа гаж тэгээд олон байлууд юм боо. Тэгээд энэ бүгдийн хамгийн хүчтэй оргил нь бол одоо энэс ихсэн юм. Тэгээд дааш төвд Монгол жишээ өөр Монголын хотод нэлээд олон залгацсан юм аа. Өөр Монголын одоо олон хөшөө газарлаа өөр Монголын ар өөр харчин төмөд гэдэг явж исэн үл дээ. Тэгээд чи яаснаа тэгээд ингээд өөр Монголын хөшөөнд явж байхад нэг удаа ийм болсон л да. Монголын 40% ургалам. Заламдаас одоо бид нар одоо урхны сайжлыг болохын гэрэл болохын тухайд ямар үйлчлэг бэлтгэх вэ? Та хайрлна гэсэн юм аа. Тэгэхээр энэ сэржин шиг замсан байна. Сэржин шиг сайн хэлээд байгаа энэ сунгаамал алтын ном л доо. Энэ бол намирмын тухайн ном л доо. Бодмөрийн зэргийн одоо бэлтгэл дээр болсон ном л. Ард түмний гэрэлд чухал хэрэгтэй ном л доо. Энэ номыг зохиохтой бол заламгар айлцсан байгаа. Төвдийн богцонхын айлцсан намирын дүйдэн гэдэг ном байна. Намирын дүйдэн гэдэг намирын хураангуй ном л доо. Намирын дүйдэн гэдэг бодмөрийн зэргийн утгын хураангуй гэсэн. Намирын дүйдэн гэдэг юм. Бодмөрийн зэргийн бэлтгэлийн утгын хураангуй нэг жижиг ном тохиолсон. Тэр нь одоо ламаа бүгд чийтэй уншдаг л да. Энийг тайлбарласан маягаар тэр гэж хөтлөрсөн. Энэ бодмөрийн зэргийн хураангуй буюу намирын дүйдэн гэдэг номонд дулдаад энэ дээр тайлбарлаж энэ сэржин шингаар тохиолсон юм аа. Сэржин шинг төвдөр хийж байна да. Одоо бодмөрийн зэрэг тунгаамал алтын ном тохиолсон байд юм аа. Тэгсэн гэдэг юм бол Заваа дамжин хорж ханж байгаа л да. 1931 онд төрүүлсэн Заваа дамжин гавьжин зохиосон хорж ханжин буюу Монголын шний түүх ном байд алтан дэвтэр ном байд. Энэ дотор нэг мөр байд юм л да. Тэрүүнд хэллээ би. Тэгээд тэр өөр Монголын хотод мөрөж байхад нь тэр 1578 оноос хаах юм л дээ. Тэр нэг ошин мөрөж байхад нь Монголын 40% хургууд асуусан. Одоо гэрэл намд хөрөх тийм уйдсан хайрлна гэж хэлсэн. Одоо тэгэхээр нь сэржин шингаар юм гэсэн. Тэрний хүсэлтэй. Тэгээд тэрийг тэр дөрвөн лам тус тусдаа аглагдсан бэлтгэл байсан байна. Өөр өөрийнхөө орондоо очиод тэгээд тэр 40 лам төвчүүлэнд нь бод сэтгэл төрсөн гэж байна. Энийг доод нь тэмүүлсэн байгаа л да. Тийм гавьяатай юм а гэж. Бод сэтгэлийн сэтгэл тэр бэлтгэсэн 40 ламын одоо сэтгэлийн үнцэнд ургасан. Нэгсэндээ одоо бод сэтгэл олонний хайрлах сэтгэл шүү дээ. Тэр сайн сэтгэл санаа төрс юм яа бэлтгэл гэрэл замд ороход нь. Ийм энэний тохиол яасан байгаа юм л да. Заваа дамдунган багш ингэж юм байсан юм аа. 20-ны хамгаалалтын балдан усан балдан санжээж. Дундгой аймгийн сайн сонсоо бариад юм байсан л да. Одоо юм бол одоо шимнэр байсан л да. Энэ усан балдан санжээж бас заваадын ном хөтлөлдөг байж лээ. Тэгвэл багш нь сэжэн шиг хөтлсөн байгаа. Гэхдээ ингэж хэлсэн. За энэ ном бол манай монгол шуудыг ажил тусдаг ном доо. Ер нь манай өөрөө хэлсэн байгаа. Багш нь манай дээдс багш нар бол одоо монгол шуудад бэрэл ба монгол шууд холбоо ихтэй ажил чинь лувтай ном гэж хэлсэн байгаа. Монгол шуудын одоо гэрлийн өсөлт гэрэл бэлтгэлд хамгийн хэрэг болсон ном бол саржин шиг юм а гэж хэлсэн байт юм да. Монголчуудтай ямар нэгэн учирсэж мэрэл холбоотой тийм барилгатай ном байх нь тийм ээ. Тэрийг болгоод алаалам бол ингэж яасан байх л да. Дахин айлдаг. 95 онд морьсон Монгол. Гэхдээ саржин шиг бас тавьсан шүү. Зүгээр хураангуй утгыг нь та бас үзэгчдэд тайлбарлаад өгвөл. Энэ үл яг л юу одоо бодмөрийн зэргийн хураангуй гэсэн үг. Ерөөсө бууцамхан айлцсан намирын чичин гэж байгаа. Их намирын баглаа юм. Тэр хоёрын хамгийн хурцыг хураангуулсан ном л доо. Тэгэхдээ тэрний хураангуй бол Богдламын айлцсан намирын дүйдэн байна л да. Бодмөрийн зэргийн хураангуй утга. Тэр намын дээр тулгуурлаад тэтэлсэн хөтөлсөн байгаа л да. Намирын бол одоо нэгсэн юу гэдэг гэрлийн мөр дарах хууль нэг. Тэр наманд л тулгуурлал энэ тэдэг хөлбөр юм л да. Нэгсэндээ намирын дүйдэн гэж хураангуй ном байдаг л да. Бид нар уншиж уралд уншдаг. Тэгвэл Монголд айл уншсан л да. Тэр намын бэлтгэл дээр бас ном тэрийг бол бас нэгэн жилийн да. Нямур гүр доол гэж хэлсэн байна. Гүр доол гэж одоо ингээ уншин шүү дээ. Удаан уншихтаа бэлтгэл явна гэсэн үг л дээ. Тэрний зөвс номонд энэ богцонхын айлцсан намын дүйдэн. Энэ номыг л тайлбарлал. Энийг л утгын тайлсан хөдөлсөн намын сэржин шин гэдэг юм аа. 2012 оны 11 сарын 20-21-22-ны юм 3 өдөр Дэрхийн гэгэнтэн Далай лам багш маань одоо өөрийнхөө морилж байдаг Бүгд найрамдахын нийтгэх улсын Дарамсаалаа хотод монголчуудад зориулж ламын гэгээний 8 дугаар дүрийн өссөн хүсэлтийн дагуу энэ бодмөрийн зэргийн тунгаамал алт гэдэг одоо энэ номыг нэг альднаа гэж тийм ээ. Энэ нь бол одоо монголчуудтай тодорхой хэмжээгээр ийм барилдлагатай тийм ээ. Тэгээ магадгүй энэ барилдлагын дагуу бас тайлбарлаж болох юм 4-р дүрийн Далай лам монгол хүн болж төрж ирсэн гэнэлээ гэж тийм ээ. Тэгэхээр та энэ тухайд жаахан тайлбарлал. Ингэж Төмөдийн Алтан хааны залаар өвөр Монголоор мэл явсан байгаа юм л да. Бүр 400 он ар хорчин болсон байна. Ар хорчин гадаа таалд өгсөн.
Загастай гэдэг. Тэгээд Монгол төрөлхтөний дараагийн дүр нь Монголд тодорхойлдог. Алтан хааны ач, Сүмэр дайчин хон дайчин гэрт багаан зулаатаас мэндэлсэн яндан ямтгаар мэдээсэн төгдөд. Тэгээд наслаа үед 20 хэдтэй байж гол таалдсан юм байна. Тэгэхээр энэ төвдүүд бас онцгой үнэлт юм аа Монгол хүн байсан. Энэ бас холбоотой болж байгаа. Одоо энэтэй холбоотой яг энэ шиг одоо болох гэж би хэлээ да. Одоо 9 дугаар өдөр Монголд таалбалчлаа. 10 дугаард Монголд таалбалчлаа. Энэ холбоотой их холбоотой. Энэ 3 өдрүүдэд одоо айлдах бас нэгэн ном бий. Тэр ном нь болохоор одоо Очирвааны авшгаа гэж олон мэрэгдийн бүтээсэн ном одоо тийм удирдгал хөтөлбөрүүд их байдаг байх тийм ээ. Одоо та бүхэн Жанан Ван Дүн гэл янз янзаар л хэлэх байх л та. Чухам алийг нь айлдахыг нь бол одоо бас та бүхэн тодорхой мэдэхгүй байна л да. Тэгтэл одоо хоёулаа Очирвааны одоо тухай ярих хэрэгтэй болсон тийм. За язгуурын 3 бурхан гэж байдаг да. Одоо энэ язгуурын 3 бурхан юу болох вэ? Оюун хааны бурхан Мантшир, Асал инэлийн бурхан Жанрайсаг, агаа хотын чадлыг ирсэн бурхан Очирваан гарав шүү дээ. Энийг язгуурын 3 бурхан гэдэг. Энэ язгуурын 3 бурхан эртнээс Монголын дам хугацаа хүчээсэл дээ. Төвд Монголын ялгаагүй өөр олон түнд итгэж хүчээсэн байт юм л да. Тэгээ энэ жилийн сони явдал бол да манай Эвтер багт Монголд амьдарч байхдаа сайханда энэ 100 намар юм да. Язгуурын 3 бурханыг одоо бүрдүүлж таасан юм лээ. Тэрний өсвөл Иргсэн гом Иргсэн хамгийн анхных нь тэр юу гэдэг л да 60-аас одоо асал нэг бурхан нэгүүлсэн тэтгэлийн бурхан. Тэрийг бол 1911 он таал 76-гийн таалаар эхлээд манай мөгдөө хүрээний гандагийн таньж дээр 80 тохой мэдээ 60-аас бурхан бүтээсэн шүү дээ. Манай скороо ерөн Монгол байхдаа ер нь одоо Монголд Иргсэн гом бүтээгээд таалсан. Тэгээ эхлээд Очирвааны бүтээсэн. Дараагаар нь Мантшир бүтээсэн шүү дээ. Ингээд Иргсэн гом энэ бол богдын таалд сонирн байна л да. Холбоотой болоо монголчууд эртнээс энэ Очирвааны шүтдэг л дээ. Монгол орныг Очирвааны дүүлгэл гэдэг. Дүүлгэл гэж оногдсон шав гэсэн үг л дээ. Оног туун шав гэсэн. Галдан тулжаа гэдэг шиг. Тэгэхээр монголчууд бол Очирвааны шав нар юм байна л да. Очирвааны шав төгөлдөр дүүлгэл гэж. Тэрэн шиг юм да. Энтэг орныг дархийн дүүлгэл гэдэг. Юу хятад орныг бол яадаг л да. Энэ Мантшир дүүлгэл гэдэг. Энтэй холбоотой юм дээ. Ирсэн хүмүүс юм яа. Төвдийг болохоор Жанрайсаг гэдэг дарагч гэдэг юм да. Хоёрын гэдэг. Тэгээд юм шүү. Монголчууд голдуу цэнхэр өнгийн хадаг эрхэмлэж цэнхэр өнгийн хадаг барьдаг тийм ээ. А үүнийг болохтын зэрэг одоо Очирвааны лагшинтай одоо ийм цэнхэр хадгийг эрхэмлэж барьдаг юм аа гэж ингэж тайлбарладаг тийм ээ. Тэгээд Очирваан бурханч нэрээ монголчуудын одоо мөрөгдөг Очирваан бурхан бол голдуу цэнх хөх лагшинтай байдаг. Энэ манай богдын бүтээсэн энэ Очирваан бурхан бол шар лагшинтай байдаг. Энэ одоо ямар учиртай байсан юм бол? Godasаа адилхан л да. Энэ ингэж алтдуу л гэдэг юм л да. Алтаар уг нь охил байгаа л да. Аврахгүй шүү дээ. Алтаар өглөө шархагдана л да. Энэ нэг л гэсэн үг л дээ. Тэгэл яг юу шинж одоо яагаад шүү дээ. Одоо сомол бүтээлээ шүү том. Эхлээд нь одоо тэрийг бодох цаал алтаар таардаг л да. Зурх юм бол охил болно л да. Ялгаагүй. Ялгаа байх гэдэг байхгүй. Очирваан бурхны хувь төгөлдөр шавнараа гэж одоо бид нэр таны айлдснаар өөрснийгөө тоож Очирваан бурхан даан залбирч Очирвааны орон гэж одоо Монгол орноо эрхэмлэж хайрлаж ингэж явдаг тийм ээ. Тэгэхээр одоо энэ дэрхийн гигантны Далай лам багшаас Очирвааны авшиг хүртнэ гэдэг бол их сайхан юм аа. Зүгээр номын талаас нь тайлбарлавал тэр чинь бас юу дээр бол Чингис хааны Очирвааны мөрөлбай гэдэг л дээ. Монголын хаан эдэн Чингисийг Очирвааны мөрөлбай гэсэн ном зөндөө байна л да. Агаа хотын жал ирсэн Очирваан бурхны мөрөлбай гэж хуулгаан гэж хэлсэн ном зөндөө байдаг л да. Энтэй холбож үзэж болох байхаа. Өндөр гэгээний наран саран хоёр шаваа гэж одоо ламын гэгээн зай гэгээн хоёрыг өргөмжилдэг тийм ээ. Тэгээд тэгтээс олонд бол байсан шүү. Яг одоо манай гандан тэнгэн шумайлаа л да. Гонжидож гэж юм байна. Гонжидож зоод энэ шапээс дунд зогссон хүн байсан л да. Тэр хүн бодлуудаа ламын юу шинж намааны хүрээ орсон юм байна. Баян амрын галууч шүү дээ. Тэгэхэд шинж сүжиг намааны хүрээ. Тэнд одоо ингэж өндөгний голлоод хоёр талд нь цай бэнтэд лувсан байна. Энэ талд намын галуусны янцгдсан. Тийм үдэнд байсан юм лээ яг л. Тийм ээ. Үнэхээр үйлсийн дэлгэрүүлж бүх л одоо ном одоо арын дааж үлдчихсэн ийм хоёр их хутаг туйлгаад бол Монголд заларч байсан тийм ээ. Тэгээд энэ ламын гэгээн лувсан танцсан жанцангийн хойд дөрүүд
дараалан тодорсоор одоо бид нэр 8 дахь дүртэй учирч байна тийм ээ. Тэгээд нэг талаас одоо ламын гэгэний 8 дахь дүрээ гэхэд бол биднэрт их л том хүн санаанд буугаад байгаа юм. Би саяхан бас энэ ламын гэгэний 8 дахь дүртэй уулзах тийм завшаан таарсан л да. 15 6 настай тийм жаахан сайхан лам хотог тавилгаан гэдэг тэр чанар бол бас л их л өндөр л явж байна да. Далайн огшид Монголын ард түмнээ даатгаж, ном айлтгаад, тэр айлтгасныг нь дэрхийн гэгэнтэн таалж болгоогоод тэгээд ийм ажлынхаа хуваарьд оруулаад айлтахаар болно гэдэг бол сонин сайхан л юм да. Тэгэхээр хоёулаа энэ ламын гэгэний дөрүүдийн тухай жоохон тавч ярил. За ламын гэгэний энэ ч одоо 7 удаа байсан байна л да. 8 сарын юм байна тий. Тэгээ анхны дүрийг бол одоо их ялгартай байл. Ламын усан нанданд ялцсан гэдэг. Энэ юм бол одоогийн Баян хонгор аймгийн харьяат юм уу да. Сайн аян аймгийн хүн шүү дээ. Лаяг цогрож байсан л да. Энэ ч одоогийн энэ юу юм өөр хангай Баян хонгорын зааг л байна. Нэрийн даваа ханган орнд багтдаг. Тэгээ энэ хүмүүс багтаа бол энэ ч одоо өндөгөөс хараад өгөөстэй. Өндөгөөс харахын дөө заяас харах баха. Тийм биш үү. Тэгээ энэ ч өндөгний эрхэм шавьдаа Монголд байсан. Тэгээ өндөгний одоо ясалда одоо хүүгээ шаваа одоо энэ крилэд төвдөж явуулсан байдаг. Төвдийн лашлимууд удаан суусан. Лашлимууд л гол суусан л дээ. Лашлим суухтаа бол төвдийн төвдөр он ч юм усан цажин цангийн дэргэдэл ном үзсэн л дээ. Монголын шний төвхөнд бол ламын гэнэвсэн хүмүүс их байдаг л да. Гол нь одоо Турхан ухаан, Эмийн ухааны дэлгэрсэн байж. Одоо лажигд нь одоо лаажи солгын цол юм хэлээ дээ. Төвдүүд өгдөгөөс одоо Монголд байх байна. Тэгээ одоо маарамлах суддаг юм л. Ингээд ламын ангаах ухааны. Ангаах ухааны маарамлах зүйл дээ. Нийтдээ 4 ботом зохиолсон байдیں۔ Ламын одоо олон тохиолдолд Гүн ухаан, Ярууна, Төөхвэн, Эмийн нам зурхааны голдуу байдаг л да. Ламын хийсэн одоо зурхааны намайг одоо Монголчууд шимтэн судалдаг байсан л да. Алдартай юм байсан. Эмийн дөрвөн үндэсний номууд жижигдийн тайлбар гэж байдаг л да. Эмийн дөрвөн ухааны Эмийн дөрвөн үндэсний номууд тайлбарласан ийм алдартай юм байсан л да. За ламын дөрвүүдэн дотор хамгийн алдартай Дандар баач үздэг. Дандар баач гэж 2 дугаар рууха. За хамгийн сүүлийн ламын дөрвт нь Цэрэн дойж байсан өөр хангаад. Энэ нь хэлмэгцсэн шүү. 7 онд хэлмэгцсэн. Залуу хунаараа тийм ээ 26 долоотой хэлмэгцсэн юм уу тийм ээ. Тэгээ дараагийн дүр нь одоо 8 дугаар дүр нь одоо энэ Дэнзэн Жамбал Чожин шинэн гэдэг Баян хонгоролтод тодорсон байх та. Салхихан нэр тийм ээ. Тийм. Тэгээд энэ лам одоо гомдос нь суугаад ном ширэн сайн болоод байгаа болтой байна тий. Явандаа тэгээд Гүн ухааны эзэн болох байх л та. За энэ богдын ажил явуулаар эсэлтэй. Тэгээд уулсан. Дэнзэн Жамбал Чожин шинэн энэ эрмөчийн өсөлтөөр талаалам одоо хариугаа өгсөн байна л да. Одоо энэ гасан луу жилийн 11 сарын 20-нд талаалам энэ Сэржин шингийн одоо тэд хөтлөх юм байна. Тэгээд Ашрууны ван тавина гэсэн эдгэнсийн бол энэ манай Монголын хотод тоглоом ламын гэгэний 8 дугаар дүрийн өсөлтөөр талаалам ингэж сайхан таалж байна л да. Энэ одоо монголчууд олдохгүй хов завшин шүү дээ. Талаалам яадаг л да. Аль нэгэн ван жан тавина тий. Аль нэгэн улсуудын аль нэгэн ван жан тавих юм заавал ондон шиж гэдэг. Ондон шигд нь өмнөх номлол. Одоо тэр суулгын улсуудын стилийг өрөөсгөх тухайд. Бэлтгэл номондоо бол энэ Сэржин шиг тавих нь л дээ. Ламын хөтлөвийг. Тэгээд жигэн ооштай бол юу одоо жигэн вандаа бол энэ Ашрууны ван айлтах юм байна. Энэ сайхан номын одоо цөмгөн болохын, номын хорин болохын энэ ажлыг бол санаалсан 70% хуйлгаан энэ ламын 8 дугаар дүрийн Дэнзэн Жамбал Чожин шинэндээ талархаж байна. Энэ манай энэ сайхан энтхийн орны дарамтлаа хотод болох энэ юм тав хүн одоо оролцоно гэж найж байна. 94-5 оны үеэр дэрхийн гэгэнтэн Далайлан багш бас бодмөрийн зэргийн хөтөлбөр Тунгаамал алт гэж одоо Сэржин шим гэж одоо энэ айлтгах гэж байгаа номыг Монгол бас айлдж ирсэн тийм ээ. Үүнд зориулаад та бас энэ номыг эмгэтгэж хэвлүүлж тайлбар бичижсэн байна л да. Тэгэхээр та бодмөрийн зэргийн Тунгаамал хөтөлбөр Тунгаамал алт гэдэг энэ номны тухай жоохон дэлгэрэнгүй тайлбарлал. 95 онд гандан хийгээд морилсон гандан өөрөлөө талаалам одоогийн 14 талаагч морилсон. Тэрний айлтанд зориулж манай гандангийн цаанаас энэ Сэржинсанг орчуулсан юм аа. Манай гандангийн хамлан чойжмс байсан. Тэгээд манай биднээс одоо багш болсон үүдийн лаарамж жадармж бишмэрлж байсан үйл дээ. Жадармж Монголд олоод 10-аад байсан. Анхны үйл 92 онд анхаарал ирсэн. Тэгээд 95 онд 94 онд ирээд одоо энэ
номуудыг очилсон бидэнд зааж ирсэн л да. Ер нь ингэж ячвал. Тэгээ энэ дээр бол ганцхан би очилсан юм шиг л дээ. Манай одоо эрдэмтэн нам манай Цэрмаагаа биж байна. Гүн цамбуугаа биж байна. За тэгээ манай энэ даалмд бэмжөө хэл зохиолын хуулийн эрдэмтэн ажилтан Хүрлбаатар бас өгж байсан юм л да. Ингэж ингэж. Тэгээд шинэ ухааны академи хэл зохиолын хуулийн эрдэмтэн судлаач Мемурсан гэдэг хүмүүс нэг очсон юм аа. Энэ Төвд Монгол хадмуулаад энэ юм хэлсэн. Тэгээд энэ мэдээ суусан юм да. Тэгэж байгаа ингээд хэвлэж байгаа гандангаас ирсэн л дээ. Тэгээ энийг бол цоонтой хэвлсэн дээ хөөм суусан ба. Тэгээ одоо тэгээ энийг л далайлам ахиж таалах гэж байна л да. Энэ намыг тэгж аргагүй л дээ. Ер нь далайлам чи Монголтой холбоотой байсан шүү дээ. Хамгийн анхны далайлам энэ дэв гинжим хоёр бол нэг холбоо байгаа хүмүүс мэддэг юм байж болох юм аа. Тэгээ хамгийн их Монголтой холбоотой байсан далайламууд нь тасаасвал энэ 3 дахь далайлам. Ямар сайн далайлам гэдэг нэг өгсөн шүү дээ. Одоо дэлхийд дахин далайлам гэдэг нь төгөж шүү дээ. Энийг бол Монголын Алтан хааны урлагаар Алтан хаан өөрөө өгсөн л дөө. Тэгээ энэ далайламууд нь тасаасвал 3 дугаар далайлам энэ ярьлаа. 4 дугаар далайлам Монгол болд ирсэн дээ. Монголын одоо Чингис хааны Алтан язгуурын Алтан хааны ач хүү Сумар дайчин хунтайжин гэрт мэдлэгс баахан дулаатаас мэдлсэн байгаа. Энэ бол одоо Монголын төвөнд онцгой байдалтай далайламуудын нэг дүр Монгол хүн байж л дээ. Тэгээ энэ бол бас эдэнтэй хүмүүс л да. Тэгээд 5 дугаар далайлам Монголд холбоотой байсан. 5 дугаар далайлам Агуун усны нэмц. 5 дугаар далайлам Агуун усны нэмц үед бол манай Монголын өндөргийн санаазар Тамингийн усны таймын усан байлаа. Бүгдээрээ өндөргийн айдвараар төвд очсон. Төвд очоод дандаа яг төвдийн 4 дугаар банчин Монгол усан жижиг янсан 5 дугаар далайлам Агуун усны нэмц нарт хэвэрсэн байд. Намын үз арсаны хөвчжсэн. Энэ ялдартай. Тэгээд далайламууд нь дараагийн ер нь тэгээд холбоотой олон байл дээ. Тэгээд 4 дугаар далайлам Монголд нууцаар ирсэн шүү дээ. Нууц таян жамт нууц байлаар ирсэн. Тэгээд хоол одоо сонь их ялангуяа өмнө говийн хуучин цайны аймгийн балдан засгийн хөш одоогийн өмнө аймгийн Хүрмэн суманд байсан хүн шүү дээ. Бадарчин дээр тэг хүн мэдэхгүй байсан. Тэгснэ Тохуу хуулан гэдэг нэрээр явсан өөр нэрээр явсан л да. Тэгээ Алшаа намхан Агуан Төндөрж гэдэг нам байж л дээ. Тэрний зогоосон одоо саяын жамчин намтар байдаг. Иргэдэн саяын жамчин самын намтар. Иргэдэн саяын жамчин самын намтар. Юу гэсэн зарны өрөөс саяын жамчин нууцын намтар гэсэн үг л дээ. Тэр ном тэн дээр л түүхэнд гардаг юм да. Тэнд бол Монголоор Чингисэлд Манжиз хаан энэ хамгаалан бариад гэсэн шүү дээ нарийн да. Тэгээд тэгж явахдаа зомд оргоод тэгээд буцаад төвд ороод энтэг ороод тэгээ Монголд ирсэн. Энэ мэтийг оруулах мэлийн хойно байсан юм байна. 94 гаруй нассан байл л дээ. Тэгэхээр энэ дээр мэлийн яриатай байд юм аа. Тэгээ айлгуур намын төвдүүд хоёрын одоо төвдийн хүнд бол залуугаар навчаад байгаа. Нарийн да тэр эрдэнэ саяын жамчин самар намтыг үзээгүй байгаад нь явсан байна. Тэгээд манай Монгол эрдэнэтэй цэнэм сургууль намын судалгаа байдаг юм да. Энэ мэлийн сонин юм байна. Тэгээд 6 тийм очтой. Уул өндөргийн шилдмэр гэсэн гэдэг шүү дээ. Хүрээнд дээд өндөргийн уулзч ирсэн юм л. Иргэдэн өндөргийн таалбалсан байсан. Тэгээд өндөргийн шилдмэргээд богдын хүрээгээр ороод богдын хүрээнд энэ цогцонгоор орсон юм. Цогцондоор бадарчин шиг нэг бадарчин явж төвд бадарчин. Тэгээд цогцонгийн хөлтөө энэ бадарчин нэрөөгий гэсэн жоо. Нэрөөгий. За энэ цан гэж зарим нь ян гэж өгье. Тэгээд сая юм болсон. Тэгэхээр энэ алах Монголч айхтар газар ингээд буцаа явчихсан гэж. Тэр замаг байдаг. Нэрийн тэгээд донч. Тийм мэдлээ гэдэг. Тийм. Тэгэхээр бас тэр нууцын намтар дээр ч байдаг бол одоо өндөргийн энэ 6 дугаар дүрийн далайламд бас захиа очиж тийм ээ. Би одоо өөрөө өндөр настай боллоо. Халах Монголд энэ манай төр шашныг одоо миний тийм ээ манай Хүрлбаатар болсон байт юм да. Хүрлбаатар сойд яг мичиг гэдэг юм очсон. Тэр нь одоо Хингуанд байгаа шүү. Ерөнхийдөө асан Очир утгаан. Ар Монгол бол айхтарл газар байжтэй. Ямар ч хэл байлаа гэсэн л одоо 6 дугаар дүрийн далайлам амьд байгаа гэдгийг бол бүгдээрээ л мэдчихэж тийм ээ. Тэр үед чинь Төвдийн засгийн газрын тэргүүн дэсрэл санжааж онцгой. Тийм ээ. Тэр хүний л одоо оролцоотойгоор л таалал болсон гэж дүрийн нууж энэ явсан нэг юм улс төрийн л нэг тийм ашиг сонирхол байсан болтой байдаг юм аа. Тийм л дээ. Төвдийн төвөнд энэ чинь яг 14 дугаар зууны төвдөө сэрэг болдог санаан байд. Тэн дээр тодорхой байдаг шүү дээ. Эртнээсээ нааш Төвд Монгол хоёр бол одоо шашин, соёл, түүхийн маш нарийн нандин сэжүүр холбоостой тийм ээ. Одоо ийм сайхан заллага одоо энэ намар болох юм байна. Номын их сүнчээ айлдвар тийм ээ. Тэгэхээр энэ айлдварын тухай, энэ хоёр номын одоо учир утга өөх түүхийн тухай бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж манай үзэгчдэд дэлгэрэнгүй сайхан тайлбар өгсөн Гандан төвчлийн хийдийн гавж сонин баргуй танд их баярлалаа. Ингээд таны буй номын үйлсэд их амжилт хүсье. Баярлалаа.
одоо Дэрхэнгийн далаа өгсөд монголчууд зориулан айлдвар айлдаач гэж одоо айлтал өргөсөн байгаа. Энийг далаа өгш маш тааламжтай хүлээж авсан. Тэгээд энэ номонд болохоор одоо 3 дугаар далаа өгшийн зохиосон Сэржийн шүүн буюу одоо монголоор бодмөрийн зэрэг тунгаамал алт байгаамаа. Үүнийг яагаад айлтгсан бэ гэхээр одоо 3 дугаар далаа өгш Монголд морилсон алтан антыг барилтлуу болоо тэгээд бодмөрийн зэргийн тунгаамал алтыг монголчууд зориулан айлцсан гэдэг тийм түүх бий. Тэгээд нууц тарны үүднээс ивэл Очирвааны Ванг айлтгсан. Яагаад айлтгсан бэ гэхээр одоо Очирваан бол одоо монголчуудын нийт бусын сахиус учраас Очирвааны Ванг ингээд Монголд айлтгсан. Дэрхэнгийн далаа өгч та. Бүгд найрамдахын Тэг улсын Дарамслаа хотод 2012 оны 11 сард болохоор болсон байгаа. Тэгээд одоо ийм ховор завшаанд бодмөрийн зэрэг тунгаамал алт болон Очирвааны хавшид монголчууд 5 хүн өргөнөөр очиж тэгээд энэ номын ар шанаас хүртэж буй номын уйлсан хариуцлагыг миний зүгээс хүсье өргөж байна. Ариусхан гүмүдаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Гандан Тэгшинлийн хийдийн лам Гавж Сонинбаяргай урагдан ирж Дэрхийн гэгэнтэн 14-р дүрийн Далай лам багш монголчуудад зориулан Бүгд найрамдахын Нийтгэг улсын Дарамсаалаа хотод одоо бодмөрийн зэргийн тунгаамал алт Очирвааны авшиг хүртээх тухай энэ номуудын тухай үг түүхийн тухай товч тайлбарлан хүргэлээ. Ингээд дараагийн дугаараар эргэн уулзтлаа түр баяртай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Дүнжин гарав худалдааны төв